Төсвийн бүх завхарлыг засах гарц нь парламент засаг хоёр тус тусад нь заагдаж ажиллах гэж харж байгаа хүмүүс олон байна. За 2014 оны улсын төсвийг өнөөдөр бол нэгдсэн чуулганы хуралдаанаар хэлцэх үед нэг асуудал анхаарал татлаа. Улсын хувьд засгийн газарт 5 тэрбум ам.долларын гадаад үр тавихыг бол зөвшөөрсөн. За гэтэл Монгол улсын гадаад үр дотоодын нийт бүтээгдэхүүний 40% давж болохгүй гэсэн хуулийн заалттай. Тэгэхээр энэ хоёр зөрчилдөж байна гэдэг асуудал бол эндээс харагдаж байна. За ер нь гадаад үр санаа зовох хэмжээнд хүрлээ гэж сөрөг хүчин мэдэгдэж байгаа нь оргуу хоосон улс төрч биш шүү гэж эдийн засгчид бол анхааралж байсныг бид өмнө нь хөтөлбөрөөр хүргэж байсан. За тэгвэл 2014 онд гадаад үрийг яаж төсөөлж байна вэ гэдэг асуудал өнөөдөр анхаарал татсан юм. Дотоодын нийт бүтээгдэхүүний 40% хүргэх ёстой тийм өрийн хэмжээг нэмэгдүүлж болохгүй гэсэн заалт байхад 50% төрөгцсөн. А өнөөдөр 14 оны төсөв дээр 60% болгоно гэд оруулж ирсэн байж шít. Тэгээ энийг болоод эдгээр их одоо эвтэйг нь тайлбарлаж шít. Юу нэг ах тий өр аваад өр байж болно шít. Өргүүгээр одоо яаж энэ усч өгч юм бэ? Үгүй ээ бүсээ чангална. Бид өмнөх засгийн газрын үедэд хизээч өрийг ингэж тэлэх нэмэх одоо асуудлыг хууль дүрмгүүгээр бол ингэж тоглож байгааг. Яг тэгээ та нарын сайн хэлгээр өнөөдөр эдгээр бол хуулийн засаглалыг бий болгох тухай өөрсдөө их ярьж байгаа шүү дээ. А тийм учраас өнөөдөр Монгол улсын засгийн газар загвар үзүүлж одоо үйл ажиллагааныхаа бүхэл түвшинд хуулийг дагаж мөрдөх хэрэгтэй. Их хурлын ажиллагаа зохион байгуулж чадахгүй дээ нэгдүгээр талбартаа. Ерөөс их хурлыг засгийн газар хэмждэхгүй байгаа нь өөрөө төрүү чимний хэлгээр 17 одоо гишүүн сайдгаа явж байна шүү дээ. Засгийн газар ихэнх сайд хоёрхан гишүүн одоо энгийн гишүүн байгаа сайд биш байгаа. Энэ гажиг өөрөө энд очиж нөлөөлж байгаа юм суурь ойлголт гэж би хэлмээр байна.